борлуусан өнөртөг бол эргэж орж ирэхгүй, сумын нөөц болоод сэлгэн ашиглах байдлаар ашиглагдаад тухайн суманд зарцуулагдаад явах юм байна гэдэг ус нэмэлтээр танилцуулчаа. За, нэгдэж байгаа асуулт байна. Сандаа €600,000, 2000 бодол өгсөн 6200 очиж байгаа. Баян гол төр. Энийн 1000 бодол өгсөн бол баян лиг руу явах хэвээр. Ингасчны явах лээ. Ер нь бол оцсон үнээр нь тогтоод өгчээ гэсэн саналтай л байна. Одоо бол бид нэр хямдруулах, хөнгөрүүлэх зүйл бол байхгүй, ягаад гэвэл цаг яагаадгүй байна. Тэгээд энэ бодит өртөг зардлыг тооцсон үнээр сум сумд нь одоо үн тогтоогоод нийлүүлээ. За, Баянгор аймгийн төв дээр борлуулах үсэг юм бол хэдэн төгрөгөөр гэнэ? Танай үйл ажиллагааны зардал орхорч яах вэ? Төгрөгөөр яах вэ? Хамгийн айх үнэ. За. Юу хийх вэ гэдэг нь таа. Одоо 1500 гаруй байна. Энэ сонтолтойг одоо таг хүмүүс нь бид хамгийн өрнө усын онцлог болж байгаа усын онцлог юм байна. Намуурын татаа уусан гэхдээ одоо тэр чам усны хавтал байшгүй. Энэ байшгүй юм. Тэр зөв хөө юм юм нөгөө таа. Яаж болох вэ? ₹260 сая төгрөгийг бол өвсөнд зарцуулчихад байгаа. Өмнө нь бас нэг 80 сая төгрөг хуваарлсан. За, тэрний одоогийн байдлаар 61 орч ичээд байгаа. За, энийг бол Дархан Сэлэнгийн арианд өвсөд жийлвэлтэхэд 20 орчим сая төгрөгийн зарцуулсан байна. За, 30 сая төгрөгөөр нь улсын нөөцөөс бас тэжээл хөдөлж явах шилжүүлсэн байгаа. За, тэгээд одоо нэг 20 орж ирнэ. Тэргээр нь бас дахиад нэмж үүсгэж ил татаа авах тийм зөвхөн байгуулж байгаа. За, нийтдээ нэг 100 сая төгрөгийг бол одоо яг болцшгүй нөөцөнд хадгалтыг гэж ингэж төлөвлөж байгаа. За, тэгээд сая бол бас хурлаар бол самдуудаас тижээл хэвгний судалгаа авах гарсан. Самдууд бол одоо өвсөл бол ерөнхийдөө бол өөрсдөө ч бэлтгэж байна. Багийн төвшинд ч бэлтгэж байна. Сумын төвшинд ч бэлтгэж байна. Аймагт ч бэлтгэж байна. Тэгэхээр өвсний хувьд бол одоо ямар ч байсан бол энэ удаа бол эхний хэлжинд бол хөрөлцөөс хэмжээний нөөц хангалттай хэвшигчсэн, хөрөлцөөс хэмжээний нөөцөөр бүрдүүлсэн. Аа, яугаан болохоор
хижээлийн юм бол бас хэрэгцээ шаардлага нэлээд байгаа. Яг үр наривчсан судалгаа авч аваад тэр судалгаан дээр өнцлээд бас хижээл хөлтөх ажлыг бол өөрөө эцэг ам байгуулахар ийм шийдвэр гарлаа. За Баянгур аймгийн онцгой хүмүүс 2017-18 оны үйлс тавлцдаг бэлтгэл ажлын хүрээнд хүс тижээлийн нөөцийг бэлтгэх өмнөх хурлаар шийдвэр гаргасны дагуу сая үйлсийн бэлтгэл ажлын хүс тижээлийн нөөцийн бүрдүүлэлтийг авч хэлэлцлээ. За Баянгур аймаг өнөөдөр энэ жил бол 4.5 сая толгой мал өвлж байна. За гол хамгийн үйлсийн давуу тулах гол бэлтгэл ажил маань үйлс тижээлийн нөөц бүрдүүлэлт. Монгол Улсын засгийн газрын болон улсын онцгой хүмүүсийн албан даалгавруудын дагуу аймгийн онцгой хүмүүс, аймгийн засаг захиргааны давуу газар нэлээдгүй үйлс тижээлийн нөөцийг бүрдүүллээ. Тухайлбал өмнөх онцгой хүмүүсийн хурлаараа 30,000 бодлын үйлс бэлтгэх шийдвэр гаргасан. За 16 онд бидсэн үйлс тижээлийг үн хямдруулан сумдуудаа олох хуваарь гаргасны дагуу сая үндсэндээ тэр өмнөх хурлын шийдвэр 100% бэлгэцсэн байна. За үйлс тижээлийн өнөөдрийн байдлаар одоо 30,000 бодлын үйлсээс гадна өмнөх оны бэлдсэн байсан 10,000 бодлын үндсэндээ 40,000 бодлыг одоо өнөөдөр үйлчлэлийн бэлтгэл ажлыг хангаж байна. За дээр нь аймгийн нөөцтэй тижээлийг одоо 80 гаруй тонн тижээл бэлдсэн байсан. Мөн өнөөдрийн хурлаар мөн дахин сумдуудынхаа тижээлийн судалгааг авч дээр нь бас 100 орчим тонн тижээл авах шийдвэр гаргалаа. За байнгын одоо аймгийнхаа нөөцтэй одоо 100 тонн тижээл байх бас шийдвэр гаргаж өнөөдөр энэ хурлын шийдвэр гаргалаа. Тэгээд доктор энэ өмнөх жилүүдээсээ бас нэг онцлог юм гэхээр улсын нөөцийнхаа салбар зүгүүд дээр байгаа үс тижээлийг мөн тэндээс аймаг худалдаа авч тэндээ байлжуулснаар одоо тухайн бүс сумын нутгийг хүндрэлсэн тохиолдолд хамгийн ойр хугацаанд тэндээсээ тижээлийг аймгийн хамгийн түрүүнд аймгийнхаа нөөцийг тараах бас нэг шийдвэр гаргасан юм онцлог. Хамгийн богино хугацаанд тухайлбал Баянгуй сумын улсын нөөцийн зэгт байгаа үс тижээлийг бол одоо аймаг тодорхой хэмжээний нөөцөөс хөрөнгийн тэнд худалдан бол худалдаа авч Баянгуй сум мас шинэ жинс Баян цагаан Баян дөрөл сумдад тэг малцтай хүрэх болцоог бас хангаж тооцч хийлээ. Бууцхан сумдаа бас байгаа улсын нөөцийн зэг, Заг сумын улсын нөөцийн зэг бас мөн аймгийн нөөцөд тэнд байлжуулж байгаа. Бас онцлог энэ жилийн үйлчлэлийн бэлтгэл ажил бол бас өмнөх жилүүдээсээ бас нэлээд төлөвлөгөөтэй, нэлээд бодлоготойгоор бас бэлтгэлийг ажлыг хангаж томоохон шийдвэрүүдийг гаргаж ажиллаж байна. За өнөөдөр аймаг орон нутгийн хэмжээнд цаашид хэрэгжүүлэх ёстой шаардлагатай байгаа хэд хэдэн чухал хөтөлбөр төлөвлөгөөг хилцүүлэхээр холбогдох хилцүүд бэлдэж оруулж ирсэн байна. За энэ дээр өнөөдөр хилцэх судалбал хүн амын хоол тэжээл үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх 2017-2020 оны ажлын төлөвлөгөөг батлах ёстой. За энэ бол үндэсний хөтөлбөр батлагдчихсан. За аймагуд бол хөтөлбөрийг хэрэгжүүлэх төлөвлөгөө гаргаад ажиллах ёстой. Энэ асуудлыг засаг дарганы зөвлөөр хэлцэж батлана. За эмэгтэйчүүдийн хөгжлийг дэмжигдээд хөтөлбөр. За энэ хөтөлбөрийг бол хэлцэж аймгийн иргэдийн төлөөлөгчдө хурлын тэргүүлэгчдэд уламжлана. За үндэсний спортыг хөгжүүлэх аймгийн дэд хөтөлбөрийг мөн хэлцэж аймгийн иргэдийн хурлд уламжлана. За ахмадаа ачлын дэд хөтөлбөрийг мөн одоо бас аймгийн хэлцэж аймгийн иргэдийн төлөөлөгчдө хурлд уламжлах. За Монгол улсын илүү бүтэн Монгол хөтөлбөрийг Баянгор аймагт хэрэгжүүлэх илүү бүтэн Баянгор дэд хөтөлбөрийг бас хэлцэж хурлд уламжлана. За мөн хүн амын эрүүлэндийн боловсролтой холбоотой хүн амын Баянгорчууд бидний эрүүлэндийн боловсрол дэд хөтөлбөрийг бас хэлцэнэ. За долоод нь зорилттой төрх юм бол өргөтлөгөөс эцэгчүүдийн хөгжил нийгмийн хамгаалалтыг сайжруулах асуудал бас өнөөдөр аймаг орон нутгийн өмнө хурцаар тавигдж байгаа. Энэ хөтөлбөрийг бас хилцэж хурлд уламжлана. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд үйлчлэгээ үзүүлэх журмыг за аймгийн засаг дараа санаачлаад энэнийг бол энэ журмыг оруулж зөвлөөрөө хилцүүлж батлана.
За Олимп төв дэлхийн улсын аврагын тэмцээнд оролцож онцгой амжилт гаргасан тамирчин засгалжуулагч нарт мөнгөн урамшуулал шагнал олгох журам байгаа. За энэ журам дээр өөрчлөлт оруулах тухай асуудлыг бол мөн хэлцэж хурлд боловчлно. За аймгийн авраг малчин сайлчин тарайлж фермер шалгаруулах журам бас шинжилж батлах тухай асуудал байгаа. Энэ журам бол иргэдээс гарсан сан санаачлага дээр үндэслээд боловсруулагдсан. Өөрөөр хэлэх юм бол тооны олноор одоо малын тооны олноор авраг малчин болдог биш. Хамгийн гол нь малынхаа үйлдвэр өгсөйг сайжруулсан. Эрчимдсэн өндөр ашиг шимтэй мал маллаж байгаа. Ийм одоо нийгмийн хариуцлагатай нутаг усаа бэлчээр усаа хамгаалдаг ийм малчдыг одоо бас аймаг улсын авраг малчин тодорхойлдог болё гэсэн энэ санал санаачлагаар орж ирж байгаа. За аймгийн засаг дарга үйл ажиллагааны хөтөлбөр дээр боловсруулсан органик хүнс хөтөлбөрийг бас хэлцэж аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хурлд боломжлно. За Баянгор аймгийн хэмжээнд нэг ялангуяа Баянгор сумын хэмжээнд бол тулгамдаад байгаа нэг асуудал бол яах аргагүй нь энэ Баянгор аймгийн агаар хөрст усны бохирдлыг бууруулах энэ хөтөлбөр байгаа. За өмнө хөтөлбөр хэрэгжсэн хөтөлбөрийн хугацаа дуусан учраас энэ дээр шинчилж өөрчилж энэ асуудлыг хилцэнэ. За энэ дээр нэг ялангуяа Баянгор сумын хувь дээр төвлөрсөн энэ газрууд дээр нэг хүндрэлтэй асуудал үүсэт байгаа нь бол энэ нойлын тухай асуудал байгаа. Олон жил суурьшсан одоо энэ гудамж хашаанд амьдарч байгаа иргэд маань өнөөдөр одоо жордонгийнхаа нүхийг хохочих одоо газаргүй болсон. За тэр нь стандартын шаардлага хангадаггүй. Инээсээ болоод одоо бохир усаа хүртэл муу усаа хүртэл гудамжтанд асгадаг ийм нөхцөл байдал үүсэж байгаа учраас энэс гарах арга замыг бий болгох хөрөнгө санхүүгийн хөөсөв 2018 оны төсөв төлгөөнөөс эхлээд суулгуулах зорилготой энэ агаар хөрс усны бохирдлыг бууруулахын төлөвөөр оруулж ирж байна. За 13-т аймгийн засаг дарга 2017 оны 7 сарын 20-ны өдрийн А3 535 цохирмжаар аяж уучлалчдаар үйл ажиллагаа явуулж явуулах боломжтой. Энэ аж ахуйн нэгж байгууллага зорчтуудл зоогийн газар амралт дайршаан сувал жуулчны баз үйл ажиллагаанд хэлсэн шиг хяналтлалтын дүнгийн тухай асуудал байгаа. За 14-дүгээрт нь энэ Оронтгийн хөгжлийн сангаас төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээр зээл аваад за одоо төлөвлөдөөгүй байгаа SPLK компани өмнө нь 2015 онд хэрэгжүүлсэн зурдгаар байрны орсон суугчдад орон сууцны хөнгөлөлт дэмжлэг туслацаа үзүүлээд за энэ нь одоо аймаг орон нутгийн дээр бас өртөө авлагатай юм шиг харагдаад байгаа. Энэ асуудлыг бас хилцэж нэг мөр шийдвэрлэнэ гэсэн ийм 14 асуудлыг бол хилцүүлэхээр санал болгож оруулж байна. За тийм учраас олон асуудлыг нэг дор хилэлцэн. За зөвлийн гишүүдийг гарч орохгүй байх, идэвхтэй оролцох. За асуудлыг богино хугацаанд чанартай байдлаар хилцэх юм цаг үеийн шаардлага хэрэгцээ байгаа гэдгийг сануулад хилцэх асуудлын төлөвөө танилцууллаа та бүхэндээ. За хилцэх асуудалтай холбоотой асуулт санал байна уу? За энэ шинээр хяналтанд орсон эхчүүдийн одоо 98.5 хоёр дахь нэмэгдэж хөдөлмөрлөлтийг дэмжиж өрхийн ордог амжилтлал сайжруулах ядуурлаас гаргах.
Зугаг бас 2020 оны аймаг эцэг дарын үндсэн чиглэл мөрөө хөтөлбөрт бол нийтдээ 7 чиглэлээр 24 хөтөлбөр боловсруулж хэрэгжүүлэхээр тусагдсан байж байгаа. А энэний хүрээнд бид 2016 онд бол 16 хөтөлбөрийг бол батлах ийм төлөвлөгөөтэй. А үлдсэн хөтөлбөрүүдийг бол 2017 онд хөтлж хэрэгжүүлэхээр бол зорьсон. А 18 онд хөтөлбөр боловсруулахаар бол зорьсон байж байгаа. Энэ удаагийн өнөөдөр хэлцэж байгаа асуудлаар үндсэндээ 8 хөтөлбөр хэлцэж байна. 8 хөтөлбөрөөс шинээр 5 хөтөлбөр өмнө хордуудаар хэлцэгдээ буцаагдсан буюу нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай гэсэн 3 хөтөлбөрийг бол хэлцэж байна. Өнөөдөр хэлцэж байгаа хөтөлбөрүүдийн маань онцлог бол ерөөсөө нийгэм боловсрол соёл болгын салбарын гол ачаалгууд бүхий яаралтай хэрэгжүүлэх ёстой иймний шаардлагатай асуудлуудыг хэлцэж байгаа. Ингэснээр өнөөдөр бид хөтөлбөрүүдийг хэлцэж батлагдсанаараа батлуулснаараа ирэх 18 оны үндсэн чиглэлд тусгуулах 18 онд хэрэгжиж эхлэх ёстой энэ хөтөлбөрүүдэд цаг алдалгүй хэрэгжүүлж баталж одоо төсөв төлөвлөгөөнөөс суулгах юм ажлуудыг бол гол зорилго болгож энэ удаа хэлцэж байна. За өнөөдөр бол хөтөлбөрөөс гадна бид бас шинчлэн хэд хэдэн журмыг шинжилж байна. Жишээ нь аймгийн аварга малчин, за аймгийн аварга тариаланч, фермерүүд гэх мэт олон аваргуудыг тодруулахад одоо өмнөх жионд бол гарсан өөрөөр хэл иргэдийн санаачлаг байж байгаа. Учир дутагдaltaй асуудлууд өөрөөр хэлбэл аймгийн аварга малчин тодруулахдаа бид яадаг ус гэхээр өмнөх журмаар бол чанараас илүү таондоор анхаарсан ийм асуудал болчихж байсан бол энэ журмаар оруулж шинжилж оруулж ирж байгаагаараа бид бол чанараас илүү тооноос илүү чанартай тэгээ сүргийн бүтцийг хамгаалах хадгалах цаашлуулах нийгмийн харилцааг идэвхжүүлэх бий болгох шинээр шин залуу малчтай дэмжих гэхдээ олон зүйл заалтуудыг оруулж ирснээр бас малчтын маань өөрсдийн нийгмийн асуудал цаашлуулах баянгор эмэгт маань тийм чанарлаг таварлаг мал аж ахуй хөгжүүлэх юм боломжууд үл энэ журам тусаж гэсэн илүү онцлог талуудыг бол гарч хэрэгжүүлж байна. Өнөөдөр хэрэгжүүлж боловсруулж байгаа хөтөлбөр санын чухал шаардлагатай хөл эмгтээчүүдийн хөлмөр эрхлийг дэмжих хөтөлбөр байна. Ахмадын ажлын хөтөлбөр байна. Ахмадын хөл маань одоо шинжлэхтэж явсан гэтийн хөлөвчг хуульд нэцэх бас олоо аймгийн төвчин зохион байгуулалт оронтгийн төвчөнд хэрэгжүүлэх онцлогтой боломжтой олон асуудлууд байж байгаа. Энийг бол өнөөдөр би заавал зайлшгүй хөтөлбөр болгон хэрэгжүүлж ахмадтай хууль дээр нийцүүлээд ахмадуудынхаа бас цаашдын хөдөлмөр эрхлэл тодорхой хэмжээгээр тэр ахмадын зөвлөх хүчлэгийг бий болгох энэ төр дээр бол голчлон энэ хөтөлбөртөө тулгуурлаж байгаа ахмадыг одоо ажлын байр хангах тал дээр бас тодорхой хэмжээгээр анхаарсан юм. Өмнөх онд бол бид одоо үндсэндээ 200 бараг 50 орчим сая төгрөгийг үндсэн жиглэл хэрэгжүүлэх арга хэмжээний зардал гэдэг томьёолоор оруулж ирээд хэрэгжүүллээ. А энэ бол яг хөөр хөтөлбөрүүлгэн дээр ингээд өмнөх оныхоо яагаад ингэсэн бэ гэхээр хөтөлбөрүүд маань нэслэн батлагдаагүй байсан. Дөнгөж хилцэж боловсруулагч эхэлжсэн учраас ингэж тавьсан юм. А бид 18 оноос ахуулаад бол хөтөлбөр тус бүр дээр нь мөнгө хөрөнгөийг зоож төлөвлөгөөний дагуу зоож хөөр төлөвлөж гээ. Ингэснээр тухайн хөтөлбөр бол санхүүгийн хөтөлбөр нь баталгаатай болоод тэгэхээр хэрэгжих боломж нь илүү нээлттэй илүү бодиттой болно. Эргээд хариуцлагын асуудал ямар нэгэн байдлаар хөтөлбөр гэдэг том нэр томьёо гаргачаад ваахан зүйл заалт тусгачаад тэнийг ингэж хий оосон саасан дээр үлддэг биш. Иргэд яг амьдрал дээр нь хэрэгцээтэй, иргэдэд яг нэн шаардлагатай хүрсэн хөтөлбөрийн зорилго зорилтыг биелүүлсэн байх үүднээс нь бид бол заавал хөтөлбөрийн санхүүгийн хөдөлгөөн зэрэг тодорхой болох зүй юм байна гэж энэ оноос үзээд 18 онд бол хөтөлбөр тус бүдээ салбар болгон дээр тусгайлан хөрөнгө мөнгөний зааж өгөрөл гэж төлөвлөж явж байна.
олон олон шинэлэг ажиллах хэмжээнүүдийг бид хэрэгжүүлэхээр төлөвлөж хэрэгжүүлээд дандангаараа хэрэгжүүлж чаддгүй ажлуудыг аймаг орон төлөв нэгдсэн бодлого зохион байгуулалтаар хэрэгжүүлэх юм боломж олцсон бол би болсон. Тэгээ энэ бүхэн бол үр дүнгээ өгнө. Дараа дараагийн жилүүдэд болох юм бүтээгдэхүүн үйлчлэн худалдаан дээр бол шинэ бүтээгдэхүүн шинэлэг санаануудыг маш их олноор гаргаж ирнэ гэж ингэж найдаж харж байгаа. Ингээд бүтээгдэхүүн үйлдвэрлэгч, бизнес эрхлэгч та бүхэндээ амжилт хүсье. Та бүхний ашиг орлого ариун байж үйлдвэрсэн бүтээгдэхүүн болгоомжийн худалдан авах чагаа сэтгэлд нийцэж олон мэдээх олон төрх болтой гэсэн хариултыг өргөн тавья. Баярлалаа. Сүүс бүтээгдэхүүн технологийн мэрэгжлийн мэрэгшлих багш сарцц гэж байна. За манайх болохоор цэцгийн 10 төсөл бичсэн. А багийн ахлагч нь болохоор энэ дайр юм гээд 18-аас 24 насны 6 суралцагчд оролцож байна. Тэгэхээр цаашид манай төсөл болохоор цэцгэн аарал төслийг хэрэгтэй цааш нь өргөжүүлээд сүүцгээ дээр энэний аарц гээд бас шинэ бүтээгдэхүүн гарч ирж байгаа. Тэрийг нь нэвтрүүлэхээр ингээд баг болоод хамтраад төсөлсөн. Япон тоо болохоор ариун цэврийн шаардлага дээд зэргээр хангасан. А өөрөстөн болохоор үйлчилгээ үдэ аж ахуй эсвэл сургалт үйлдвэрлэлийн төв дадлагын баазтай. А тэр нь болохоор одоо шинжилгээ бүх сүүгээ хүлээж аваад багтаасаа тэрийг шинжилгээнд оруулаад тэгээд технологийн дарааллаар хийгээд тэгээд Японд болохоор бид нөхцөлөөр энэ хийж байгаа энийхээ арц бас үлдэж чийс башлаг цагаан хэдийгээр юу л хийн бүхэл тэр аарул жимс жимстэй чатаргамтай тийм бүх юмнуудыг хийх гэж бодож байгаа. Бацхан нуу Баянгар аймгийн үлдэх хөдөө аж ахуйн мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн хөсөн ногооны мэрэгшүүлэх хүч үлдэх гэх байна. За манай баг нь болохоор 5 хүний бүрэлдэхүүнтэй одоо PS хоолоогоор одоо хөлөмж үйлдвэрлэх төслөөр орсоо 3-р байранд орсоо. За энэ төслийг хэрэгжүүлснээр болохоор манай баг болохоор одоо хүснээ аюулгүй ажил байдал алдаж байгаа өнөө үед одоо хүлэмжийн аж ахуйг хөгжүүлэх тэр бүрчлээ одоо хүлэмжийн тариалдаг ногооны нэр төрлийг орсруулах тал дээр одоо манай багийнхан ард иргэдтэй илүү ойрхон болж ажиллахад энэ зорилго оршиж байгаа. Баянгар аймгийн үйлдвэрлэлөө гэдэг ороо бүтээгдэхүүний өсөлт одлоо нэгж аргамжаа болж байна. Ер нь хот зорилго бол Баянгар үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэж байгаа энэ иргэдэд дэмжих зах зээлтэй холбох энэ үйлдвэрж байгаа бүтээгдэхүүнийг хэрэгжүүлэхэд оруулах хамгийн гол нь одоо иргэдэд орлоготой болох юм л зорилгоор зохион байгуулж байна. Өнөөдөр харах хэмжээнд нийт нэг 100-аад үйлдвэрлэгч нар Баянгар аймгийн 12 сум аймгийн төвийн 9 багийн 10 гаруй хүн үсэндээ 100-аад хүн орж байна. За нийт нэг 15 төрлийн бараа бүтээгдэхүүнд тавигдсан байна гэж хэлж байна. Стартап бүтээл бас ямар зорилгоор хэрэгжүүлж байгаа юм бэ? Стартап бүтээл бол залуучуудын хөдөлмөрийг дэмжих зорилготой юм бөлөө. Тэгээд бид нар өнгөрсөн хугацаанд залуучуудын дунд одоо конкурс маягийн уралдаан зохион байгуулад тэгээд энэ дээр манай 3 залуучуудын баг 2-3-аар ажиллаад ингээд 10 сая, 8 сая, 6 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг авч байгаа. Энэ бол одоо энэ хүмүүсийн ажил хөдөлмөрийн бодлого дэмжлэг болно гэж ингэж үзэж байна да. Сайн сайн уу? Баян дэг сумаас ирж оролцож байна хөө. Энэ үзэг суудлаанд би горшооныхон бүтээгдэхүүнийг авчирсан байгаа. Тэгээ манай горшоо эсгийн урд бол
Тэгээ сүү цагаан үедээ гэрээ ажилтдаг. Тэгээ малчид голцсон байдаг. Тэгээд манайхан одоо яг орон нутгийнхаа хоньны нос, семийн носоор ийм бүтээгдэхүүнүүд хийдэг ээ. Одоо хүмүүсийн өргөө хэрэглээнд одоо аймс хийж байна, уловч Баяндгийн одоо брэнд бүтээгдэхүүнүүд ийм уловч хийж байна. Семийн носоо эсгэрүүлээд энэ их гүйлгээтэй байгаа энэ Баяндгийн брэнд юм. Тэгээд Тэмэнжингийн цуваа ийм албаг ширдэгнүүд, машины суудлын ийм бүтээгдэхүүнүүдээр оролцож байна. За өглөөнөөс ш борлуулалт тэр нь баг 80 мянган төгрөг хийчихэв гэж байна. Борлуулалт ер нь сайн байдаг. Ер нь албан газрууд их авдаг, хувь хүмүүс их авдаг яг сумдаа болохоор. За энэ үзэгсэлт удаанд би намрын нэг нөгөө өдрүүдийн үзэгсэлтэнд их оролцдог. Ер нь цохон байгуул сайтай, орлого сайтай хөдөлмөрчид энэ иргэд одоо маш их сонирхож ирдэг. Тэгээ энэ халамжийн шугамаар цохон байгуулж байгаа юм үзэгсэлэн. Эн дээр бол бас их сэтгэл өндөр байна уу. Өглөөнөөс ширн зүгээр байсан гэж хөргөлжил ингэсэн. Худалдаа наймаж улс суутаа ярилцсаа. Маргааш бүр өтгөн байх байхаа гэж бодож байна. За манайхт гişik танган дэж ХХК сүүлд цагаатны үйл ажиллагаа эрхэлдэг. 2008 оноос эхлэн үйл ажиллагаа эхэлсэн байгаа. За жил болгоны үзэсгэл баян онгорт үйлдвэрлэлийн үзэсгэлэн болдонд бид нар байнга оролцдог. Ингэснээр би бас энэ хийсэн бүтээгдэхүүнээ нэлээд бас борлуулалт сай хийж энэ тентгийн бас нөгөө мэдхгүй байгаа улсууд манай бүтээгдэхүүнүүдийг ирж эндээс бас судалдаа авалт хийдэг байгаа. За сайн байцгаана уу. Би үйл ажиллагаа сүүн бүтээгдэхүүнээ үйл ажиллагаагаа явуулаад одоо Яманы ферм эрхэлдэг. Яманыхын фермиг 2015 оноос ингээд хойш 3 жил ингээд ажиллаулаа явж байна. 8-аас одоо ингээд 9 хүн ингээд ажлын байраар хангаад ингээд цалинжуулаа ажиллаа явуулж байгаа. Зуны цагт нь бол Яманыхаас өгөр бүтээгдэхүүнээ үл нь болохоор одоо хон яманы хил ингээд дайвар бүтээгдэхүүнийг ашиглаж одоо бүтээгдэхүүнд одоо энэ баян онгорчуудаа үйлчилж байна. Эгчэн үзлэн худалдаан сайн оролцсон. Энэ жил эгчэн Мишель Экспо Тооран байрт яваад ирсэн. Айгуу сайн байгаа. Ашиг орлого ариунтай. Айгуу сайн. Сэтгэл өндөр байгаа. Бас энэ аймгийн одоо энэ цохогч байгаа үзлэн худалдаанд оролцоход бас худалдаа авалт сайтай. Айгуу сайн байдаг. Борлуулалт хийж байна. Борлуулалт сайн хийж байгаа. Одоо баг яма тусаал энэ. Одоо тэгээ махан бүтээгдэхүүн л байгаа. Дайвар бүтээгдэхүүн л байгаа орондоо л гэж бодчих.